За Баагийн талаа гээд 2030-ийн Uchigdur гээд дууг зааж болсон юмсан. Дууг нь зааж өгөөд тэгээд дууг нь шатаа явчихад дагаад төлөө ре минор нь дуугаа. Ре минор, си бемоль, соль минор, фа гэсэн ингэж хэдэн битүү аккорд ашиглагдаж байна. За би тэгээд шууд задгаа болгоо заагаад өгчээ таана шүү. 5 дугаар ладан дээр кап хоё гээд яа мөн тоглоно хацээ. Чамагийн хэрэг хэрэг чинь надад татдаг. Яг чи надад хэлээч чи гэдэг. Яг одоо манай гадаа байгаа мэдгүй. Тэгтээ сүгэж чи ирэх гэдэг. Намайг хэлээч.
За одоо нэг юм хөө. Фемнос фанроро фемнор ми. Тэгээд нараалаар. За энэ нь болохоор одоо бүтэн цохилт хийж байгаа. Фага цатга тоглож байгаа шүү дээ. Ингээд битүү дарждахгүй байвал тоглоо цанараад. Сайн тийм ээ. Тэгээд бичлэг үзээд дуугаар тагаж тоглоод сураарай. Амжилт хүсье. Баярлалаа.